За байгаль орчны яамны сайдаас суя. Тэгээд за Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан 1 тэрбум модны үндэсний хөтөлбөрийн хүрээнд байгаль орчны ажилжуулалтын сайдын арай ховын судалгаа хөгжлийн газар байгуулагдах нэ. Тэг энэ аймаг орон нутгад одоо хөлтэй байх уу? Хэрвээ байвал энэ одоо төрийн захиргааны албан тушаалтан байх хэвээр юм уу? Төрийн үйлчлэгээний албан тушаалтан байх хэвээр юм уу? Одоо бол аймагуудад бол байгаль орчны газар гэж байж байгаа. Аймаг орон нутгийн одоо хот төгчлөлтийн газар болгон дээр ойн газар гэж, ойн дасаг гэж дотор бас байж байгаа. Тэгээ энэ хүмүүсийг нэгтгэж яваад ойн одоо газар байгуулагдах юм уу? Эсвэл одоо шинээр бий даасан ийм одоо бүтээс байгуулагдах юм уу гэдгээр бас тодорхой хариултыг авъя. Ер нь бол юу гэдгийг аймгийн одоо байгаль орчны газар бол орон нутгийн санхүүжилтэд явж байгаа. Орон нутгаас одоо бүхий санхүүжилтийн орон нутгийн иргэдийн төлөөлөгчтэй урлаас баталж өгөөд явж байгаа. Тэгээ ингээд босоо удирдлагатай болгочих юм бол нөгөө аймаг орон нутгаас тавигддаг мөнгө төрөгчөө одоо тавигдчих чадах юм уу? Тухайлбал одоо Дорногов аймаг өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг аймаг. Хамгийн их мөнгийг бол байгаль орчны газардаа тавьж өгдөг. Хамгийн их мөнгийг. Энэ хэмжээнд одоо босоо удирдлагатай болгочих юм бол та хэд маань одоо санхүүжүүлээд явах юм болцоо боломж бас байгаа мó гэдэг асууя. Тэгээ босоо хөвтэй гэдэг нэг юм яриад байгаа. Босоо улсны ач холбогдол нь юу байгаа гэдэг дээр бас нэг тайлбар хийлээч гэдэг хэлмээр байна. За хоёр дахь асуудал бол хөдөө аж ахуй сайд асууя. Энэ чөлөө төс гэдэг юм хөдөөд юу нэхлэх нэ дараа жил. Өнөөдөр эдийн засгийн байнгын ороогоор чөлөө төсийн тухай хууль орж байна. Удахгүй одоо бас чөлөө төсийн хууль одоо батлагданаа. Тухайлбал замын үдийн эдийн засгийн чөлөө төс дээр хоёр томоохон хэмжээний махны үйлдвэр баригдаад явж байна. Тэнд бол одоо яг гэдгийн 2-3 одоо арь ширний одоо Монгол одоо үйлдвэрлүүлдэг тийм одоо бүтээгдэхүүн идэг үйлдвэрүүд бас баригдаад явж байна. Тэгэхээр цаашдаа бол энэ чөлөө төс дээр энэ мах боловсруулах үйлдвэр, ноос боловсруулах үйлдвэр, за арь ширний үйлдвэрчт юм уу, энэ оюутны үйлдвэрчт юм уу, ийм үйлдвэрүүдэд чиглүүлэх юм бодлого барьж байгаа юу таа. Юу нэг дэлхийн хэм маяг бол өөр болчлаа шүү дээ. Нутгийн гүнээс экспортын одоо баримжаатай бараа бүтээгдэхүүн авахаас илүү хил дээр байгаа чөлөө төсөөр дамжуулж бараа бүтээгдэхүүн авах юм сонирхол байна. Тийм учраас одоо юу гэдгийг энэ замын үдийн эдийн засгийн чөлөө төс дээр одоо дулааны станцын ашиглалтанд орчлоо. Цэвэр бохор бас ашиглалтанд орчлоо. За дэд станцууд нь ашиглалтанд орчлоо. Дараа жил бол нэг 20-30 үйлдвэр бол нэг 375 тэрэм төгрөний хөрөнгө оруулалтыг хийхээр төслөө өгсөн байна. Ихэвчлэн яг л энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг боловсруулах, гүн боловсруулах үйлдвэрүүд тэнд баригдах нэ. Тийм учраас энэ асуудал дээр хөдөө аж ахуйн яам энэ чөлөө төсийн захиргаатай ер нь холбогдож байгаа юу? Цаашдаа энэ чөлөө төс дээр яг одоо хөдөө аж ахуйн чиглэлийн энэ үйлдвэрүүдэд барих тал дээр одоо ямар бодлого ус барьж байгаа вэ гэж. За ийм хоёр асуулт асууя. За асуултанд хариулъя. Утнасан сайд, тэгээ мэд сайхан сайд. За, нэг төвшин гишүүний асуултанд хариулъя. ОА агентлагийг бид нэр 2022 онд байгуулахаар төсвийн тухай хуульд нэмэлт ОА тухай хуулийнхаа үндсэн одоо засгийн газрын төрийн захиргааны хэрэгжүүлэгч төв байгуулах гэдэг энэ шин заалтаар оруулсан салбар нэгж болвол орон нутагт байгуулахаар бол 22 онд бол ийм чиг үүрийн давхарлал гаргаагүй. Үндсэн оронтойгоо бид нэр ойн судалгаа хөгжлийн төвийн 12 хүний одоо ажиллаж байгаа нөөцтэйгээр нэмэгдүүлж 38 хүний оронтойгоор ингэж баталж байгаа. Ойн судалгаа хөгжлийн төвийн энэ 12 хүний жилийн зардал нь бол 320 орчим байдаг. 38 болсноор 600 сая орчим төгрөгийн одоо үүсгэн байгуулалттай холбоотой хүний нөөцийн зардал нь тийм байгаа. За ер нь бол сум дундад нэг 42 ойн анги байна. Ойн аж ахуйн анги байна. За энэ бол мөн одоо байгаль орчны яамны одоо бүтцэд байдгүй. За таны хэлж байгаачлан энэ харилцан адилгүй байгаа босоо хөвтэй удирдлагын тухайд. За өнөөдрийн байдлаар бол хэрвээ бид нэр босоо удирдлагад байгаль орчны газруудаа авъя гэвэл ийм хэмжээний төсвийг байгаль орчны яамны одоо өөрийнх нь үндсэн энэ салбарын төсвүүдээр одоо суулгаж өгөх учраас одоо ойрын ирээдүйд бол ийм боломж төсвийн боломж бол харагдахгүй байгаа гэж үзэж байгаа. Аймаг болгон дээр өөр байна.
зарим аймаг дээр бол техник тоног төхөөрөмжийн хангалт муу байна гэж энэ зарим аймаг бол байгаль орчныхаа салбартаас тодорхой төсвийнхаа тодорхой хувийг зарцуулаад явж байгаа аймагууд ч байгаа. За зарим аймаг дээр бол одоо яамнасаа тодорхой хэмжээний санхүүжилт хүсдэг бид нар энийг бас төсвийн тухай хууль зөрчихгүйгээр ямар нэг байдлаар одоо боломжийнхаа хэмжээгээр зохицуулаад шийдэд явдаг. Бодит амьдрал дээр бол яг л иймэрхүүл гаргалгаанууд харагдаж байгаа маа. За за ер нь бол ойн судалгаа үгжлийн төвийг бол ойн агентлаг гэдэг агуулгаар бол байгуулж байгаа. За 2015 онд энэ хэвтэй удирдлагад орсноос хойш бол ерөнхийдөө байгаль орчны газруудыг яамны шууд удирдлаганд оруулах энэ төсөв бол тавигдчих ирээгүй ийм байдалтай байгаа. За мэдээгээ сайд. Их төвшин гүшний асуултанд хариулъя. Ер нь хөнгөн үйлдвэрлэлийн салбарыг цаашд бид нар кластераар цогцоор нь хөгжүүлэх төлөвлөгөө гаргаж их хурлаас тэр засгийн газрын мөрөнд хөтөлбөртөөс тэр төлөвлөсөн байгаа. Үйлдвэр технологийн паркийн тухай хуулиараа бид нар аж үйлдвэрийн парк, хөнгөн үйлдвэрийн паркуудыг байгуулалтын уул татвар хэрэгцээ орчны одоо тодорхой хөнгөлтүүдийг эдлээд явах боломж нь одоо хуулиар нээлттэй байгаа. Зөвхөн чөлөө тодтооны бүсийн тухайн хуулийн шинжилсэн хариулгыг миний хувьд бол хараагүй. Зүгээр өмнө байсан одоо би буруу санааг бол чөлөө төсөлт худалдааны чиглэлд харилцааг зохицуулсан хууль байсан. Одоо энэ дээр өөрчлөлт нь яг ямар хэлбэрээр явж хуулийн төслийг би бол хараагүй. За зүгээр хил дагавах энэ аж үйлдвэрийн паркийг зохицоор нь цогцлбороор нь одоо хөдөөж хөнгөн үйлдвэрлэлийн чиглэлийн үйлдвэрүүдийг аж үйлдвэрийн үйлдвэр технологийн паркийн тухайн хуулиар парк цогцлбороор нь кластер хэлбэрээр явахад одоо яг тэр эргэцүү орчноор татврын хөнгөлтүүдэд эдлээд явах боломж нь бүрэн нээлттэй байгаа. За, их төшөнг шин тодруулах уу? За, 1 минут. Энэ юу яж байгаамаа урт насан сайда. Тухайлбал их нартын тусгай хамгаалтай газар цагаан нэлийн тусгай хамгаалтай газар их нартын тусгай хамгаалтай газар гэж байж байгаа л да. Энэ их нартын тусгай хамгаалтай газар бол орон нутаг 100% санхүүжүүлээд явдаг. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн цалин тариа, за мөн одоо цагаан дэлийн агууг одоо бас давхар хариуцдаг тусгай хамгаалтай газар. Энэний цалин тариа бүхий л байр орон суудлыг бол орон нутаг хариуцаад явдаг юм аа. Тэгэхээр нөгөө байгаль орчны албачин босоо удирдлагатай болчих юм бол энэ тусгай хамгаалтай газрын чинь захиргаа одоо цалин өссөн бас тавигдахгүй байх ийм эрсдэл бас орж байгаа. Энийг бас орон нутагтайгаа бас сайн одоо ярьж хийдэх хэрэгтэй шүү гэж бас хэлмээр байна. За мөн энэ Минцхийн сайд тгээс сайн судлаад үзэн өстэй одоо бол гараагүй байх дараагийн чуулганаар ороод гарах бах эдийн засгийн хамтарсан чөлөөт ус гэдэг нэртэй болж байгаа. Хуучин хил дамансан чөлөөт ус гэдэг байсан. Хил дамансан нэмээд тодруулъя. Хил дамансан гэхээр нөгөө хоёр улсын одоо чөлөөт ус хоорондоо дамансан нийлцсэн юм шиг удас иргэдэд бас тийм томьёо л харагдаад байж байгаа. Тэгээ эдийн засгийн хамтарсан чөлөөт ус гэдэг нэртэй болсон байж байгаа. Энэ болохоор бол хамтарсан одоо үйлдвэрүүдийг байгуулах, хөрөнгө оруулалтыг татах ийм хэлбэр болсон гэж өөрчлөлт ороод явж байгаа юм аа. Та бас энэ дээр бас анхаарад энэ чөлөөт усийн захиргаа шатар сайдын ажлын албатаа бас уулзаарай гэж хэлмээр байна. За баярлалаа. За, цогтгэрэл гүшүү. За. Цогт гэрэл гүшүү алга байна. За, би сая нэг 2-3 зүйлийг тодруулж